Сайн байцгаана үзэгчдээ мөрөөдөл нэвтрүүлгийн шинэ дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. За оюутан залуусаа та бүхнийг түр анхаарлаа хандуулахыг хүсэж байна. Учир юу гэхэлээр мөрөөдөл нэвтрүүлэг Voice of the World боловсролын төвтэй хамтран за нэг оюутныг зуны 3 сараараа ажиллаж аялах хөтөлбөр буюу walking travel хөтөлбөрт 100% үнэ төлбөргүйд дэлгээр явуулахар бид одоо болсон баярт мэдээг та бүхэндээ дуулгаж байна. Ингээд мэдээж боловсролын төвтэйгээ орж танилцъя. Walking travel гэдээ ямар хөтөлбөрт Америкийн нэгдсэн улс руу хамт явуулах гэж байгаа вэ гэдгийг дээр арч танилцсан. Ингээд нэвтрүүлэгтэй хамт байгаарай. За, Voice of the World боловсролын төв оюутнууд зуны амралтаараа Америкийн нэгдсэн улсад олон жил бас аялуулж байгаа юм байна. Тэгэхээр Америкийн соёл, амьдралын хэм маягтай танилцах, англи хэлний ярианы чадвараа дээшлүүлэх, бие дан амьдарч туршлах хөрөнгөлүүлэх, мөнгөө зөв зарцуулах гэдэг энэ гоё хөтөлбөрт мөрөөдөл нэвтрүүлэгтэй хамтраад нэг хүүхдийг үнгүү явуулахар болсон байгаа шүү. Ингээд бүгдээрээ хамтдаа харцгаая. Сайн байна уу? За, Voice of the World боловсролын төвөө танилцуулъя тий. Одоо энэ жил 20 жил өдөг байгаа юу? Тий, манайх одоо энэ жил 20 жилийнхаа ойг тэмдэглэж байна. Тэгээд энэ бол их бас урт хугацаа. Тэгээд маш олон мянган оюутны суралцагч манайхаар суралцаа төгссөн байна. Тэгээд их удаан хугацаанд бас хөөрхөн түүх бүтээсэн байна. Voice of the World боловсролын төв чинь миний мэдхийн walking travel гээд Америк руу явуулдаг. Тэрнээс гадна олон жил бас хилний суралцаар нэлээд явсан шүү дээ. Тий. Манайх ч одоо 2002 оноос үйл ажиллагаа эхлснээс тэгэл англи хэл гадаад хэлний чиглэлээр ерөнхийдөө англи хэл, солонгос хэл, хятад хэл, герман хэл, япон хэл гээд бүх хэлний сургалтуудыг тасралтгүй урт богино хугацаагаар 1 жил, 6 сар, 3 сар, 1 сар гээд 1 сар гэдэг одоо хүүхдүүд маань суралцаад төгсгөн төгсөөд одоо бүр том болоод эцэгчүүд болоод өөрсдийнхөө хүүхдийг сас сургаж байгаа. Тэгээд манайх одоо хэлний сургалтаар зогсохгүй зуслан англи хэлний гадаад төгштэй сургалтууд хэрэгжээд явдаг. Тэгээд соёс солилцооны залуучуудад зориулсан хөтөлбөр Америкт одоо зуны 3 сар үр бүтээлтэй зуныг өнгөрөөж цалинтай ажил хийгээд аялаад ирэх хөтөлбөрийг одоо олон жил бас хэрэгжүүлж байна. Мөн одоо насан туршч ээж аав нар ойтон сурагчдын маань бас аяллах хөтөлбөр манайх Европ руу, Америк руу хийж байгаа. Тэр нь бас хамрагддаг байгаа. Боловсролын чиглэлээр 20 жил ажиллаж байна. Тэрнээс гадна бас хүүхдүүд чинь тэтгэлэг аваад магистр докторийн сургалт хийж байна. Тэгэлгүй яах вэ? Манайх одоо англи хэл сураад энэ хүүхдүүд маань суралцгын зэрэгцээгээр бас олон мэрэгжлийн чиглэлээр гадагшаа явж суралцъя гэсэн хүсэл эрмэлзэлтэй залуучуудаа дэмжиж Америк руу, Англи руу, Австрали руу, Канад руу одоо бакалаврын төгсөнд тэтгэлэг аваад суралцж байгаа маш олон оюутнууд байна. Зарим нь одоо тэтгэлгээ дүүргээд одоо Монголдөө ирээд ажлын байран дээр хуваарлагдаад ажиллаж байгаа сайхан мэрэгчлэлтэй болчихсон залуучууд их олон байгаа. Одоо энэ хэдэн жилүүдэд бас суралцахаар явчихсан одоо 2-3 дугаар курстэй орчихсон суралцж байгаа хүүхдүүд байна. Өцөгдөрхөн бас Америкаас холбогдсон хүүхдүүд маань коллежид төгссөн, үндсэн сургуультай орчихсон, одоо их сургуультай орчихсон. Ингээ энэ жил төгсөх гэж байна гээд одоо мастер дахиад суралцна гэж ярьж байна. Тэгээд ер нь тасралтгүй сургалтын үйл ажиллагаа маань явагдаж байна. Тэгээд тэтгэлгээр явсан хүүхдүүд бол улсын болон хувийн олон ихтэй сургуульд элсэн орсон. Тэр дундаа бас манайх одоо хүүхдүүд дундаа тэтгэлэг хөтөлбөрийг хэрэгжүүлэхийн тулд олимпиадууд зарладаг бас. MyVoice гэд англи хэлний олимпиадаар мань төрүүлсэн охин мөнгөчин гэд Трумэн их сургууль гэд улсын их сургууль галаад нэгэн том сургууль байгаа. Тэнд 70% тэтгэлэг аваад сэтгэл судлаар яваа суралцж байгаа хүмүүс байна. Гэх мэтчлээ одоо нөгөө тоочод дэвэл бүр нэрийг хэлж барахгүй их олон хүүхдүүд байгаа. Ер нь дээтлэн хэдэн хувийн тэтгэлэг авах вэ? Ер нь 70% тэтгэлэг дээтлэн авч байгаа. За гэхдээ хүүхдийн өгж байгаа материалаас их хамаарна. Магадгүй 100% ч авах боломжтой тий. Гэхдээ 70% зөвхөн сургалтын төлбөрийнх биш. Одоо байр хоол гэд зардал бас бүтэн жилийн хугацаанд гарна шүү дээ. Тасралтгүй 4 жил суралцсад. Тэгэхээр байр хоол сургалтын нийт зардлын 70% тэтгэлэг гэдэг бас маш өндөрлөлтөө. Тэгээ бага хэсгийн дэцэг хчүүд дэмжлэг үзүүлсэн. Яаж ийн гэсэн үг тий. Төлж ийн гэсэн үг. Тэгээс суралцаас гадна бас нөө амралтаараа цагийн ажлууд хийн. Манай хүүхдүүд ч бас хичээлийнхаа завсраар сургуулийнхаа кафед ажиллах, номын санд ажиллах. Тэгээ тэр нь өөрөө доллараар цалинжаад бас өөрийнхөө хэрэгцээг тэндээ хангаад байгаа хүүхдүүд бас их олон байна штэ. Тий. Зарим ч бүр эцэг хийсэн мөнгөний шаардлагагүй болсон би одоо хичээлээс гадуур бол цагийн ажил хийгээ тэрүүгээр өөрийгөө болгоод байгаа учраас санаа зовх зүйлгүй гэл уцаар ярьж байгаа гэл ээж аав нь их л баяртай байдаг. За тэгэхээр үзэгчтэй бас баярт мэдээг дуулгасан байгаа. Voice of the World боловсролын төв маань мөрөөдөл нэвтрүүлэгтэй хамтраад нэг хүүхдийг
одоо 100% одоо зардлын даагад Америкийн нэгдсэн улс руу явуулах гэж байгаа шүү дээ, тий. Тэр хөтөлбөрийн талаар бас илрүүлж үзэж байна. За, ингээд соёл солилцооны хөтөлбөр маань нэлээдгүй удаа хугацаанд үргэлжлэлээ. Ингээд соёл солилцоно гэж яг юу хэлж байгаа юм бэ, тий? Америкт 3 сарын турш Америк хүмүүс төр очиод ажлын байрн дээр манахаас тавьж байгаа ажил, манахаас өгч байгаа ажил болох штэ Америкийн цалинтай ажил дээр ажиллана шүү дээ, тий? Хөтөлбөр маань тэгэх явцтай бол Америкчууд донд ороод соёл солилцно. Одоо Монголын соёлыг Америкийн соёлтой солилцох. За, тэгээд ажлын туршлага хуримтлуулах, багаар ажил суралцах. Тэгэл ерөнхийдөө бас 3 сарын турш дандаа Америкчуудтай харьцахаар байна. Хүүхдүүдийн маань харьцааны төвшин бас нэлээд задарч зөө. Би англи хэл нэлээд сураад мэдсэн гэж бодоод явдаг. Гэт яг ингэ яриад ирэхээр бас мэдээгүй зөндөө зүйл байт юм байна. Энэ зөнийг гой өнгөрөөлөө, өргөтэйлтэй өнгөрөөлөө гэж ярьсаар одоо ирж байгаа байхгүй хүүхдүүд маань. Тийм, тэгээд соёлыг хамгийн гол нь соёс солилцох, залуу хүн өөрийгөө хөгжүүлэхэд чиглэж энэ солилцооны хөтөлбөр маань Америкийн департаментаас гаргасан хөтөлбөрийн дагуу хэрэгжиж явж байгаа. Тэгээд хүүхдүүд маань нэг яваад ирсэн хүүхд маань дараагийн жил 2 дахь, 3 дахь яваад ээна гэдэг чинь өөрөө маш их хүсэл тэмүүлэлтэй болоод тэгээд дахин дахин яваад ээна гэж би бас ойлгож байгаа. Тэгэхээр ер нь Америкийн хэдэн улс орнд лөө явж байна? Ажлын сонголт Америкийн одоо олон мууч хотууд байгаа шүү дээ, тийм ээ. Манайх бол зүүн эрэг, баруун эрэгээс маш олон ажлын сонголтууд ирж байгаа. Тэндээ Миннесотагаас ирж байна, South Carolina, North Carolina, тэгэл Washington DC, тэгээ ойрхон Virginia, Tennessee, Montana, одоо Alaska-с, Atlantic City-гээс, San Francisco-гоос, Utah-гаас гэдэг. Ерөнхийдөө ажлууд бол үйлчлэгийн ажлууд хүүхдийг одоо ядрахгүй. Тэгэхдээ яг Америкчууд донд ороод Америкийг одоо үр бүтээлтэйгээр соёл солилцож үзэж өөрийгөө хөгжүүлэхэд нь одоо Америк талаас одоо хүүхдүүдийн маань оюутнуудын маань дэмжиж сайхан соёл солилцооны энэ хөтөлбөрийг хэрэгжүүлж өгч байгаад нас их талархаж явдаг. Тийм ч үндслээр одоо оюутнууд маань ажлын байран дээр очиод сайхан Америк хүн шиг цалинтай ажилла хийгээд Америкчууд донд яг л тэдний эдэлдэг эрхийг нь тэр зуны 3 сарын хугацаанд эдлээд сайхан яваад ирж байгаа. Тэгээ ажил маань өөрөө ресторанд ажиллаж, Hard Rock гэдэг кафе ресторанд ажиллаж, байгууллагын соёлтой суралцж, өөрийгөө авч явах соёлтой суралцж, цалин авч ийн гэдэг нь өөрөө бас хариуцлагатай ажил хийж суралцаад цалингаа өөрөө бас зүг зарцуулж сурж байгаа. За, сайн байцгаана уу. Work and Travel хөтөлбөрийн 2018-2019 оны оролцогч тэлмэн байна. Хамгийн сүүлд явахдаа болохоор би Калифорниа мужийн Сан Франциско хотод ажилладаг байсан, Hard Rock-д ажилладаг байсан. Тухай миний авдаг цалин 16.5 доллар байдаг байсан. Тэгээ би одоо энэхүү Work and Travel J1-ийн хөтөлбөрөөр 2 удаа явсан. Эхнийх жил болохоор Хойд Каролина мужийн Маниэвы газрын McDonald's-д очиж ажилласан. За, тэгээ 2 дахь жил нь болохоор Теннесси мужийн Усан паркийг сонгож явсан. Тэгээ би Voice of the World агентлиг ерөөхдөө сонгоод 3 удаа явсан. Эхний жил нь болохоор би North Carolina гээд ерөөхдөө зүүн эрэг талтай, Америкийн зүүн тал би Killdevil хийсгэх хотод ажилладаг. Эхэндээ болохоор би айгүйх айж исэн. Тэгээд миний англи хэл ч гэсэн нэг сайн байгаагүй. Олон үндэстний англи хэлний аялах бол бүгд өөр. Тэгээд хар хүмүүсээс ярих өөр. Тэгэл тэр болгоныг би ойлгох гэж айгүйх ингэж. Надад бол маш том чаленж байсан. Гэхдээ Америк одоо яг тэр манай супервайзер ер Америк хүмүүс бол маш гоё хүмүүс байдаг. Би ингээл 2 өдрийн хугацаанд би орд тейднэрээс бол гарсалаа. Өө надад туслаач ээ. Би ингээд өгөөч ээ. Би нэг ойлгохгүй байна гэл. Тэгэл 2 өдрийн хугацаанд надад өрөөсөө ямар ч юм хэзээдээ хийсэн юм байхгүй. Зүгээр л надад тусалсан. Миний англи хэл бүр би бараг 5-6 жил өмнө англи үтжсэнээс зүгээр л шал өөр төвшөнд төцсөн. Work and travel ажиллах бол аялах. Тэгэд сурагч солилцоо, соёл солилцоо гэсэн нэрээр явагддаг. Тэг яг олон улсын хүмүүстэй ингээд оюутнуудтай харилцаад үзэхэд ер нь бүгднийх нь соёлоо суралцсан. За, тэгээд арай илүү бүгдийн хэлнээс бага цаг мэддэгтэй болно. Хаорондоо өөрсдөө хэлээр ярьдаг болно гэд маш олон доо талтай. Хоёр дахь жил нь болохоор би Хавайд Hard Rock Cafe-д ажилласан. Тэгээд тэр газраас болохоор би ингээд байгууллагын соёл ямар байдаг, хүмүүсээ яаж бэлтгэдэг үү, тэ. Гэхдээ ихний өдрийн тренингээс эхлээл бүх зүйл ингээд айгүй шин. Тэгээд надад бол айгүй хөөрөг өгч гсэн. Тэгээд надад бол тэнд ажиллахад бол үнэхээр enjoy байсан. Гур анхлан явж байгаа хүмүүст ямар ямар зүйлсүүдийг мэдэх шаардлагатай вэ гэдгийг хэлж өгье. За, нэгдүгээр талаараа social security number гэдэг зүйл маш чухал байдаг. Энийг авсны дараа та бүхний дараагийн ажил хийх банкны карттай болох гэх мэтэр одоо нийгмийн харилцаанд ороход нээлттэй боломжууд ч үүсдэг юм аа. Тийм учраас болохоор та бүхэн очиод хамгийн түрүүнд бизнесийн 2 долооногийн дараачаас social security number-а social security авах төв дээр очиод нийлүүлээрэй. За, second job олох талаар second job болоход зуны үйлрэл болохоор Америкт болохоор маш их
завгүй бүжгэнсэн ажил жуулчлал ихтэй тийм ээ ажил хийхэд маш тийм бололцоо өндөртэй байдаг. Тийм үед л хоороо та бүхэн өөрийнхөө ажилтайгаа ч юм уу өөрийнхөө амьдарч байгаа хаосан гэдэг ойрхон ажлын байр авах боломжтой. Ер нь бол ихвчлэн газрууд л хоороо need help ч юм уу тиймэрхүү байдлаар ингээд гадаа ингээд тэмдэглэл хийчихсэн байдаг. Тэгээ та бүхэн хайлуулах очоод менежертэй уулзах ч юм уу эсвэл цаасан байдлаар заавал анкет бүглэж агараа. Тэрнээсээ ч одоо job indeed ч юм уу нэг тиймэрхүү байдлаар анкет бүглүүл ер нь бол ажил олох ч юм уу тий. Танилцуу залгах ч юм уу тэгж ялгарах боломж нь бол байгаа гэдэг. Цаг хугацаа ер нь алдна гэсэн үг. Ягаад гэвэл бид нар 3 сарын визтэй явж байгаа учраас та бүхэн тэрэн дээр хараарай. Мөн second job хийхдээ холбоотойгоор ямар асуудал үүсдэг вэ гэхээр ажлын shift-д харуулах гэж асуудал байдаг. Хэрвээ одоо ихний чинь яг ингээд job offer-ын дагуу өгсөн ажил чинь өглөөний ч юм уу оройны ч юм уу магадгүй ингээд халимг өвч магадгүй тэгэхээр тэргээ тодорхой болгоорой эсвэл өглөөний ч юм уу оройны дан болгочоод менежертэй ярьсныхаа дараа дараагийн ажлаа хайхад бол боломж болцоод илүү өндөр байдаг шүү. 2021 онд би ерөөхдөө одоо би өмнө зүүн эргээр аялдсан, хаваагаар аялдсан. Тэгэхээр Америкийн ерөөхдөө одоо яг баруун хэсгийг би аялж үзээг байсан. Тэгээд би баруун хэсгээр ерөөхдөө аялах зорилготой байсан болохоор Utah мужийн Salt Lake City-г сонгосон. Тэгээд тийм болохоор би Home Depot гээд ерхэд барилгын материалын дэлгүүрт ажилласан байгаа. Тэр дэлгүүр нь болохоор маш том дэлгүүр одоо Америк болон Канадад өөр нэгэн салбартай. Дэлг бараг одоо миний ойлгосноор бол дэлхийн хамгийн том франчайз гэж болно. Та бүхэн магадгүй хэрвээ миний мэдлэг хэлний мэдлэг жоохон тааруу ч юм уу те очоод яаж хүмүүстэй ойлголцноо гэж бодчихвэл энд юу ч айгаадах юм байхгүй. Энд англи хэлд эндээс чинь бэлдээд манай Voice of the World-ийн компаниас agency-гээс та нарт англи хэлний хичээл гаргаад өгөн тусдаа цагтаа явах хүртэл чинь элчин бэлдээд өгнө. Одоо тэг бүх хөтөлбөрийн чинь дагуу яг юу хийх гэжтэй бүгдийг хэлээд өгдөг. Тэгэхээр маш давуу талтай. Энд л хэдэр хамгийн нээлттэй улс болохоор Америк нэгдсэн улс байгаа. Тэнд байгаа хүмүүс болохоор биднийг яг тухайн одоо англи хэл нь бидний үндсэн хэл биш гэдгийг нь болохоор маш сайн ойлгодог. Тэр талаараа ч гэсэн бидэртэй ойлголцоод биднэрт ингээд маш ингээнер юм зүйлсийг тайлбарлаж өгдөг. Магадгүй хоёр дахь ажлаа яаж олно гэж юм уу те хоёр дахь ажил хийж чадах болов уу гэж бодож ивэл тэр нь бас санаа зовоодох шаардлага байх. Чи сайн ажлаа хийдэг мундаг бол илүү цаг ер нь л өгөх ч юм уу те уртсагсан хугацаагаар ажиллаулаад овертайм буюу одоо илүү цагийн мөнгө чинь 1.5 дахин үржүүлээд олох боломж байдаг. Энэ нь болохоор хоёр дахь ажил хийснэс чинь илүү өрт чинь давуу тал үүсгдэг. За тэгээд энхүү Voice of the World гэдэг эйженсигаар та нар одоо J1-ийн визийг ялангуяа зөвшөөрлөө ажиллаж сонгоод явхад маш их өргөн хүрээтэй чамч болон хөлн үлдэц ихтэй байдаг. За тэгээд энэ жил би бас явах учир одоо надтай хамт тэр ажиллаг бас өөрөө л олон оюутнууд явах гэж бодож байна. Тэгээ бүх хүүхдүүд ахトゥс болон одоо найзууд уриалахад энэ хүү компаниараа үйлчлүүлээрэ энэ хүү компанид нэг хүрий гэсэн газар чи хүргээд өгнө шүү. Зорилго чи хүргээд өгнө л гэж хэлмээр байна. Ажлын сонголт бол нэлээд өргөн юм ээ. Өргөн маш өргөн. Одоо нэг тооч төгөл бас дуусахгүй. Гэтэл одоо оюутнууд ингэж бодож байгаа шүү дээ. За очиод ямар ч сайн ажил хийх юм байна, аялах юм байна, очиод хилээс ажиллах юм байна. Гэхдээ одоо миний хил жоохон таруу ч юм болов уу гэд имижж бас магадгүй л дээ. Имиж зүйл ерөөхдөө байхгүй. Англи хэлийг ерөнхийдөө насан туршдаа л одоо бид нар сурна хоёр дахь жил учраас тийм ээ. Тэгээд бэрхшээлээс айгаад байх юм бол урагшаа нэг алхах боломж хязгаар байна шүү дээ. Тэгэхээр өөр зорж л байгаа бол ард нь гарна. Тэгээд хийл бол яг эхлээд сурахад бэрхтээ юм шиг хөртлөө аажмаар давталттай хийгээд ах тусмаа задраад ингээд сайн болно гэсэн үг. Тэгээ бид нар яг хүүхдүүдэд дэмжих зорилготой бас хэл сурах хүүхдүүд дээрээ тусгай сургалт зарлаад англи хэлнийхний ярианы чадварыг нь дээшлүүлэх, сонсголыг сайжруулах, үг хэллэгийг засах тийм хичээлүүдийг тогтмол хүүхдийнхээ одоо нэг хичээлээс гадуурх цагт нь тавьж өгч байгаа. Визний хувьд ер нь ямар төрлийн виз гэдэг юм бэ? Визний хувьд бол одоо соёл солилцооны хөтөлбөрийн виз байгаа байхгүй юу? Америкийн консулын зүгээс G1 визийг ингээд олгож байгаа оюутнуудад маань. Энэ шинэ дөрөв газарнууд их сонирхолтой байна. За, аялаад ирсэн хүмүүсийн зург багш байна тий. Оо тий, энэ ч одоо маш их байгаа штэ. Одоо ажиллаад, аялаад гэд одоо энэ миний саяны яриадсэн манай тэтг одоо энэ My Voice гэд бид нар уралдаан олимпиад зарладаг. Тэгээд тэр уралдаанаар маань оролцоод ингээд шагнал урамшуул аваад ингээд медаль зүгээд ингээд сертификат аваад бас хүүхд маань тэмүүлэлтэд болоод ингээд англи хэлийг улам сайн суралцаад энэ нь юу гэж юм хэрэг цаашлаад одоо хэлний бэрхшээлгүйгээр соёл солилцооны Америкт хөтөлбөрт маань оролцоод улам өөрийгөө хөгжүүлээд эргэж ирээд одоо мастер бакалавр мастер болгож дүүргээд ингээд өргөжлүүлээд ингээд суралцаар байгаа тасралтгүй тийм бид нар энэ түүх болж үлдчихэе My Voice олимпиадын зургнууд бол бас маш их байгаа. За
Тэгээд ерөнхийдөө одоо энэ walking travel соёл солилцооны Америкт их зуны амралтаар явж байгаа оюутан залуучууд маань соёлоо бас ингээд Америкчуудад танилцуулж солилцооны юм хөтөлбөр хийж байгаа. Тэгээд энэ дээр ингээд Монголыг сурчлах, Монгол улс гэж ямар улс байна, хаана байна, чухам хүү ямар хоол хүнс идэж хэрглэжээ, ямар заншилтай байна гэд явсан оюутнууд маань хуваалцдаг тийм өдрлгүүд одоо бүх мож хот ажлын байран дээр хэрэгждэг. Монголд байгаа бүх л ихтэй сургуулийн хүүхдүүд энэ хүү солилцооны хөтөлбөрт ингээд зуны амралтаараа оролцсноор маш их юм сурж ирж байгаа. Соёл солилцоод ирж байгаа байхгүй. За ингээд Америкчууд ажил олгогч нар маань бас жил олгон ирдэг. Тэгээд ирэхээр бас энэ олон зургууд л ер нь түүх болоод үлдчихээн л та. Олон зураг бичлэгүүд ингээ байдаг. Америк ажил олгогч нар ирээд өө Монгол яасан сайх орн бэ? Ямар гоё юм бэ гэдэг ингээ цагаан сарын үеэр ингээ ирсэн. Монгол айлд ингээ бид нар зочлуулдаг. За тэгэл өөрсдийнхөө одоо түүх турсхлын газраар дагуулж явдаг. 100 ирэх юмсан ингээл үйл ирсэн хүмүүс нь ингээл ярьдаг байхгүй. 100 даанч одоо нөгөө Америкт зуны амралтаараа ирж байгаа оюутнуудаа хүлээж аваад бүөн зав уу тэгээ Монголд 100 очиход арай л амжихгүй нэ энэ 100. Гэтэ ер нь төлөвлөж байгаад ирэн шүү. Өвөл болол бас цагаан сар гээд гоё баяр тэмдэглэдэг юм байна. Ямар гоё ингээд бас бидний соёлоос ингээд харж үзээд ингээд ажил олгогч нар маань явдаг байгаа. Хүүхдүүд ажлын байран дээр ажил олгогч нарт бүр ингээд бүр сайхан найзууд болчихсон байдаг байхгүй. Аа инженер нь болцсон юм шиг л ажил олгогч нар нь өө анхаарал их хандуулна. За тэгээд нэг хэсэг ажлын байран дээр очихороо байр нь бол Америк айлт ингээд байрлаж байгаа тийм Америк айлт байрлахаар Америкийн соёлыг яг мэдрээд нөх хүүхдүүд маань өө ямар гоё юм бэ гэд тэгэл Америкчууд юу идэж уудгийн тий тэрий болгоноос нь идэж уугаал ямар байдлаар амьдрдгийг тэрийг нь үзэж хараал. Тэгэл Америк айлын аав инженер нь машинтаа очивол ажлаас нь оройтчлаа гэж тосож аваал. Үнэхээр сайн хүмүүс байсан шүү. Би энэ хүмүүс рүүгээ буцаад очив шүү. Дахиад энэ жил дахиад тэр ажил руу явна шүү гэж ингээд сэтгэл өндөр ирдэг байхгүй юу? Манай нэг охин ярьжсэн шүү дээ. Юта руу сая энэ жил Home Depot гээд барилгын материалын дэлгүүр байдаг байхгүй юу? Тэр дэлгүүрт худалдагч хийсэн. Тэгээд ярьсан байхгүй юу? Өө би эхлээл очисон чи Америкчуудтай айгүй хийгүү тэгэлстэй айгүй нийтч шүүсө. Ар гэрээ ингээд амьдралаа яриад надтай чи ингээд ярьсан би ямар сони юм бэ? Хувийн амьдралаа надтай яриадах ингээд боддог байсан чи сүулдэ бараг тийм амьдралаа ярихгүй хүн тарах юм бол бараг би гайхдаг болсон шүү дээ. Дахиад очивол намайг супервайзераар ажилд авна гэсэн шүү дээ. Сайн ажилласан гэсэн шүү дээ. Гэт ингээд тийгдэг байхгүй. Тэгээд тэд манай хүүхдүүд их урамшаад нөө цалин мөнгө авч байгаа болохоор тэр цалин мөнгөө бас өөрө хэрэглээ тэндээ. Одоо өөрт хэрэгтэй зүйл бас их аавна. Одоо хичээл ашиглах ноутбук аваад ирчихсэн тий. За зарим хүүхдүүд бас хөөрхөн мөнгө хоригдлуулсан. Өө би энэ жил аав ээжээр ах хичээрээ даал одоо нэг зардлаа ингээд төлүүлээд явсан юм чин дээ. Өөрийнхөө зардлыг дараа жил явах олж ирнэ гэж ингээд зориод зоригтой явсан хүмүүс бол яг уу зардлаа нөхчихөө цан нь бас нөө хуримтлал үүсгээд ирээ тэрүүгээрээ явж авах жишээний тий хэрэглээний. За энэ жил явсан хүмүүс бол бас нэг хүү байна. Айгүй шургуу ажиллаад ярьж байгаа нь бол бас зардлаа нөхчөө цан нь би ирээд машин авцсан штеп гэж ярьж байгаа хгүй. Тэгэхээр ер нь бол энэ хөтөлбөр бол гэтээ их хэмжээний мөнгө олоход зориулагдсан хөтөлбөр өрдөөсөө биш байхгүй юу. Яг л одоо Америк хэм маягаар цалиа аваад ажиллаж явах явцтай ажиллаад аялаад ингээд амжилттай яваад ирээсэй гэсэн гол зорилго нь бол тэр байдаг. Тэгээд яг тэр зорилгоо бол дагуулан биелүүлээд явчихаа. Тэгэхээр мөрөөдлийн нэвтрүүлгээр явах нэг хүүхэд маань бас ямар шаардлагыг хангах уу? Одоо хэд хоногийн хугацаанд бид нараас энэ хөтөлбөрөө зарлах уу гэдэг энэ талаар бас мэдээлэл өгье тийм. Тийм. Тэр мөрөөдөл биелдэг юм нэвтрүүлэгтэй хамтраад одоо соёл солилцооны Америкт зуны 3 сар цалинтай ажиллаж аялаад ирэхийг хүслийг нэг оюутанд биелүүлэе гэж бодож байгаа. Гэтэ тэр оюутан маань хариуцлагатай оюутан байх хэрэгтэй. Гэтэ сургуультай их сайн үнэлгээтэй сурж явах хэрэгтэй. Ирмэлзэлтэй байх хэрэгтэй. Тэгээд тэрийгэ бид нарт харуулж чадах юм бол тэр нэг оюутан бид нар сонгоод тэгээд 100% одоо хөтөлбөрийн зарлалын таагаад Америкт энэ зүүн сайхан цалинтай ажил хийгээд аялаад өөрийгөө хөгжүүлээд ирэх юм. 6 сарын 1-ээс ерөнхийдөө 9 сарын 1 хүртэл одоо 3 сарын хугацаанд хэрэгжиж байгаа байхгүй юу? 3 сар. Тэгэхээр 22 оны 6 сарын 1-нд явна. Гэлээ гэхдээ ажил олголтууд маань эрт явагддаг. Одоо ажлын саналууд ирчихсэн, ажил олголтууд явагдж байгаа учраас бид нар энэ бүртгэл маань зарлагдаж байна. Зарлагдаад одоо ажлуудаа сонгочихсон явах гэж байгаа өнгөрсөн жилүүдийн хүүхдүүд маш их байж байгаа. Тэгвэл одоо ингээд мөрөөдөл биелдэг юм нэвтрүүлэгтээ хамтарч байгаа одоо ингээд үнгүү явах боломжийг хангаж өгөх гэж байгаа сонгогдох тэр нэгэн хүүхдийг бол хурдан сонгож аваад бид нар ажлын ярилцлаганд нь оруулаад өөрийнх нь хүсэж байгаа ажлыг нөгөөд тэгээд 100% хөтөлбөрийн зардлыг даагаад нийгмийн хариуцлагын хүрээнд нэгэн одоо тэмүүлэлтэй оюутан сонгоё гэж байна. 14 хоногийн хугацаанд хөтөлбөрөө зарлж байгаа тийм 14 хоногийн хугацаанд хэтрэл аа одоо
байрлалаа хэлчихэ те тань төвийн 11 сарын 1-ээс 11 сарын 14-ний хооронд 2 7 хоногийн хугацаа өгч байгаа. Энэ хугацаанд одоо манай байгууллага дээр ирээд манай байгууллага маань өөрөө Сүхбаатар дүүргийн 8 дугаар хороо тань төв гэдэг ойдны годомж багшийн дэдийн байрлаж байгаа тань төвийн нэг давхарт Voice of the World гэх томоо хаягтай манай байгууллага байрлаж байна. Ингээд өдөр болгон ажиллаж ийн өглөөнөөс орой хүртэл өөрийнх нь боломж цагаар хурцрээд одоо манай байгууллага дээр сайхан анкета бүглөөд бид нар эсээгээ бичээд ингээд тогтунт хийгээд бидэрт ингээд өгч байгаа. Тэгээд бас хүү нэг бичлэг багхан өөрийнхөө тухай илэрхийлсэн бичлэг хийгээд өгнө. Тэгээд эдгээрээс авч байгаа бид нар сонгон шалгуулалтыг мөрөөдөл биелдэг багийнхантайгаа хамтран хийгээд тэгээд тэр нэгэн хүүхдээ сонгох болно. Та бүхэн Китиев Улаанбаатар төлөөлөгчийн газрын Facebook хуудас руу зочилж Солонгосын эрүүл мэнд алжаал тайлах аяллалын тухай өөрийн саналаа өгөх ивэнтэд оролцож бэлгээ аваарай. За зөвшөөрлөө бид Voice of the World боловсролын төвийн одоо walking тэрэглэл хөтөлбөрөөр 2 дахь жилдээ Америкийн нэгдсэн улсыг зорьсон. Одоо аялаад ажиллаад ирсэн хоёр охинтойгоо уулзах чинь мөн хоёр багш маань ирсэн байна. Тэгэхээр өөрийгөө танилцуулъя. Сайн байна уу? Намайг Анужин гэдэг. Одоо магистраар сурдаг олон улсын харилцаагаар өмнө нь 2019 болон 2021 онуудад Working Travel хөтөлбөрөөр Voice of the World агентлагаараа зуучлуулад явсан. Тэгээд ерөнхийдөө ойлгол Америкт очоод ажиллаад амьдраад ер нь бол Америкт яг ямар байдаг гэдэг соёлтой ерөнхийдөө бол танилцаад ирээдүйд бол ер нь Америкт дахиж очиж суралцъя гэдэг зорилготой болоод явж байгаа. Сайн байна уу? Намайг Эргүн Зүт гэдэг. За 2019 болон 2021 онуудад Working Travel хөтөлбөрөөр Voice of the World байгууллагаар зөвлөлдөөд Америкийн нэгдсэн улсыг зорж исэн. Хоёр дахь жилдээ явсан. Энэ жил гурав дахь жилдээ явах гэж байгаа юм. Тэгээ энэ жил дахиад гурав дахь жилдээ явах гэж байна. Төсөх курс хамгийн сүүлчийн боломж. Би болохоор яг хөдөө Ус аймагт хөдөө суманд өссөн. Ус аймагт авсуманд өссөн. Яг багыхт болохоор сумын сургуульд явдаг. Ерөөсөө Америкор нь Америкийн талаар ямар ч ойлголтгүйсэн. Тэгээд хотод оюутан болж ирээд нэг Facebook, интернет, WhatsApp дээр World байгуулахын нэг Working Travel гэдэг нэг оюутнууд зуны амралтаа Америкийн нэгдсэн улсыг зорж болдог ажиллангаа, аялж болдог хөтөлбөрийн талаар мэдээллийг интернетээс аваад тэгээд анх ирээд уулзчихсан. Тэгээд ирээд уулзход бол их боломжийн айтайхан. Тэгээд над чиг хөдөө оссон хүнд болохоор Америк явах боломжийг илүү ойр болгож өгсөн. Их амархан аргаар Америкийг зорьсон. Ер нь очиод ямархан ажлууд ихэвчлэн хийж ийн цалин ер нь хідэн дүрнэс эхэлж байна. Ажлын хувьд ихлээр одоо оюутнууд маань нэг жил эзэмшээгүй байгаа. Одоо ажлын үед ихэд уур чадвар шаарддаггүй үйлчлэгээний ажлуудаа сонгож яадаг. За жишээ нь зөөгч, за тэгээд тоглоом ажлуудыг ажилт гэх мэтлэн уур чадвар шаарддаггүй ажлаа сонгодог байгаа. За цалингийн үед ихээр энэ хөтөлбөр юм болохоор Америкийн нэгэн улсын хөдөлмөрийн үйлсний доод хэмжээ боёо 7.5 эхэлдэг. Гэхдээ одоо яг манайхаа санал болгож байгаа ажлууд болохоор энэ оны үрэнд ерөнхийдөө цагийн 11 долллараас эхэлж байгаа. За ер нь дунджаар 12-13 доллартай байгаа. Тэгэхээр одоо энэ хүүхдүүд маань өөрөө очиод ажиллахад залуу нэртэй мөн дээрээс нь ажиллагч манай төвөөс 3 дахь, 4 дахь, зарим бүр 5, 6, 7 дахь жилдээ дандаа монгол оюутнууд авдаг тийм ажиллагчд байгаа. Чиний хувьд ямар ажил хийж исэн? Ер нь ажил нь хэр хөнгөн байсан? Хамгийн анх бол housekeeper-ээр анх явжсан. Яагаад тэгэхээр housekeeper-ээр яваад Wisconsin Dells руу яваад хоёр дахь ажиллараа бол Киото гэсэн сүшиний ресторанд ажилладаг байсан. Тэгээд хамгийн гол нөгөө нэг манай ажлын боссууд ч гэдэг юм уу захирлууд айгүй тийм гоё ааштай ингээл орой явахад хоол хийж өгөөд яваалтай. Тэгээл ингээл уух юм бүгд эрэнгэ ингээл үнгүй шүү энэ төрэгэл яг нэг тиймэрхүү халуун дулаа өөрөө цэглэлээр айгүй гоё хүлээж авч байсан. Энэ удаад болохоор 21 онд эхлээд housekeeper-ээр яваад дараа нь болохоор галт тоонд шилжиж ажилласан.
Тэгээд ерөнхийдөө бол манай supervisor road тэгээд дээрэс нь манай захирлууд тэгээд бүр том менежерүүд хүртэл ингээд бид нарт ялангуяа J1-ны оюутнуудад аюу сайн байдаг. Яа тэгэхээр ингээд одоо бид нар ч гэрээсээ холдоод ажил хийгээд биеэ даагаад ирж ийна гэдэг чинь яг тэр хүмүүсийн хувьд бол ямар тэр хүмүүсийн ойлголтоор бол за энэ юм дэ хүмүүс тийм шүү гэдэг ойлголттой байдаг. А тэгээд ингээд бид нэг ингээд халамжлаа те юу идмээрэн тэгмээрэн уу ингмээрэн уу гэж дэлгүр энтэр дагуулж байгаа парк оруулаа тэгээд ингээд айгүй тийм гоё дулаан хуурын талтай байдаг. Тэгээд ажлын хувьд ч гэсэн тийм амир хүнд хэцүү ажил бол өгдөггүй. Ажлын хажуугаар аль замж уу? Хамгийн анх явж байхдаа бол Висконсин дээлт ажиллаж байгаад тэгээд Нью-Йорк орчихсан. Тэгээд энэ жил болохоор Висконсин дээлт руугаа хуч ажиллаж исэн газартаа буцаж очоод тэгээд амьдарч исэн газраараа нэг очсон. Тэгээд Миннесотагаараа ингэж аялсан. Аа тэгээд Нью-Йорк ороод, Вашингтон ороод тэгээд ирсэн. Бин working trip хөтөлбөр болохоор 2 жил хамрагдаа явсан. Эхний жилээ North Carolina гээд далайн эргийн хот руу, Kitty Hawk гээд далайн эргийн хот руу, хоёр дахь жилдээ болохоор Williamsburg гээд газар руу явсан байгаа. За эхний жилдээ болохоор McDonald's-ийн ажлыг хийж исэн. За хоёр дахь жилдээ болохоор усан парк дээр ажилласан. Зуны өдрүүдэд, халуун өдрүүдэд нь усан парк дээр тоглолцдог. Тэгээд ажил олгогчоос байраар хангацдаг. Тэгээд тентгийн паркууд дээр бүтэн дээр нэг үнгүү тоглох эрхийг нь ингээ боломжийг нэг нэг J1 энэ хөтөлбөрт хамрагдсан оюутнууд хангадаг. Тийм, тийм байна. А өмнө нь явж исэн, дараа нь явж исэн гэдэг нэлээд өөрчлөлтүүд гарсан баг. Ерөнхийдөө бол бие дааж сурсан гэх юм уу? Тэгээс мөнгө санхүүгээ амар сайн зохицуулж сурсан. За оюутнууд маань одоо бүр тийшээ тийшээ аялсан гэвэл ингээл гой гой хотуудаар аялсан байгаа даа шүү. Тэгэхээр даатгалтай гэж бас сонс. Даатгалтай гэхээр одоо эрүүл мэндийн даатгал нөгөө нэг өжиг өвчний бус те даатгал хийгдэж байгаа байхгүй юу? Тэгээд хүүхдүүд маань ерөнхийдөө бол ажлын байран дээр ажиллаж байхдаа ямарваа нэгэн эрсдэл аваад эмнэлэг үзүүлэх гинтийн яралтай шалтгаан гарах юм бол үнгүй өмчлөгийн үйлчлэгээ авах тэр даатгал нь бол нэлээд өндөр түвшинтэй хийгддэг байгаа. Энэ даатгалын мэдээлүүд нь дэлгэрэнгүйгээр англи хэлээр бүх хүүхдүүдийн одоо мэйлэр ирсэн байдаг. Тэрийгээ явахаас өмнө сайн уншаад танилцаад мэдээлэл аваад тэгээд ойлголтоо аваад явдаг байгаа. Оцсон хойноч гэсэн маш сайн уншаад яж чад. За тэгээд Америкт хариуцж байгаа спонсор байгууллагатайгаа мэдээлэл солилцдог байгаа. Байнга солилцсон тий. Тэн дээр нь бас хүүхдүүд маань юу хийж гэн, юу нь болж гэн, болохгүй байх мэдээлэл харилцан солилцоод бас асуудлын шийдэд дор бүр нь өгөөд явдаг байгаа. Ер нь бол Америк орн өөрөө хүүхдүүд их ээлтэй, хүүхдүүдийг маш одоо энэ соёлын солилцооны хөтөлбөрт оролцож байгаа хүүхдүүдийг анхаарлаа хандуулж ирсэн. Сайхан ажиллаар сайхан аялал хийгээд ажлаад ирэхэд нь одоо дэмжлэг үзүүлдэг. Тийм ба. Тэгээ манай энэ охтууд хүүхдүүд маань оюутан залуучууд маань бүгдээрээ одоо жилийн жилд яваад ирэхтэй ингээд бидний харж байгаа нүдээр бол анх бид нар тээр ирж ирснээс шал өөр байдлаар энэ имсэглэл, дуу алдаал, хүнтэй нийтэж чөлөөтэй харилцан ярилцдаг болоод ингээд ирдэг байгаа. Зарим хүүхдүүд маань ирээд үе манай Монгол орн бүгд энэ имсэглэдэг бол гоё. Америкт бүгд л одоо илмэсэг байх юм аа. Би баг өөрө хаана хүрээд ирчвэ гэж баг маний аав ээж өлөө гэж ингээд гайхширч хүлээж авч исэн гэж ярьдаг байхгүй. Тэгэхээр тийм илгэмсэг дотноор манай хүмүүсийг хүлээж аваад тэгээд ажиллаад аялаад ингээд гоё сэтгэлтэй ингээд өндөр сэтгэлтэй ингээд ирж байгаа нь бол энэ хөтөлбөрийн одоо хамгийн том ач холбогдол энд оршиж байна гэж ойлгож байна. За манай боловсролын төмн соёл соёлын хөтөлбөрийн хүрээнд за Америк руу бас бакалавр магистрийн чиглэлээр Америкийн 120 сургуультай хамтран одоо байр хоол сургалтын 40-70% тэтгэл хэрэгжүүлдэг байгаа. За энэ тэтгэлэг маань болохоор жилд 2 удаа эсэлтэ авдаг. За нэг нь бол 9 сард, нөгөөх нь бол 12 сард. За одоогийн байдлаар бол одоо дараа жилийн 2022 оны 9 сарын эсэлтүүдийг авч байгаа. За тэгээд энд орцохын тулд манай вебсайтаар ороод за тухайн хөтөлбөртэйгээ танилцаад за тэгээд анкета бүртгүүлснээр энэ хүмүүсд мань орох боломжтой. За энэ хөтөлбөрийн давуу тал нь юу юм бэ гэхээр одоо тэтгэлгүүд маш олон төрөл байдаг. За энэ төрлүүдээс за зөвхөн сургалтын төлбөр биш. Энэ маань болохоор сургалтын төлбөр, байр, хоолны зардал гурвуулаа багтсанаар их давуу талтай тийм төлбөр байгаа. За тэгээд энэ төлбөрт орцохыг хүсэх юм бол манай вебсайтаар болон манай төв дээр ирээд дуудаад дэлгэрэнгүй мэдээлэлүүд авчих боломжтой байгаа. Тэрэл хөтөлбөрийн бас гол давуу тал ч юм уу танай бусад явуулдаг газруудаас ялгарах онцлог давуу тал нь юу юм бэ? За энэ хөтөлбөр маань болохоор дэлхийн 90 гаруй орнд хэрэгжиж байна. За манай давуу тал юу юм бэ гэхээр манай байгууллага нь одоо 13 дахь жилийнхээ эсэлтийг авч байна. За энэчнээс ямар давуу тал үүсэж байгаа юм бэ гэхээр манай ажилтнуудчд маань Монголоос за зарим ажилтнуудчд маань 3-4 жил дараалан Монгол оюутнуудыг байн хүлээ авч байна. За зарим ажилтнуудчд маань 7-8 жилийн турш
зөвхөн Монгол оюутнууд хичээл болгоо авч байна. Одоо ажиллагчдын хувьд болохоор ажиллагчд манд Америк нэгдсэн улстай маш нэр хүндтэй томоохон байгууллагууд байдаг. За жишээ нь хэм бол Boss Garden гээд одоо Америкийн топ 5 ордог. Lagoon гээд мөн дээрээс нь Америкийн топ 10 паркуудын нэгт ордог тийм парк байна. Hard Rock гээд одоо Монголд бас нэг салбар нь байдаг Hard Rock гээд кафе байна. Гэх мэтлэн маш олон том том газруудад Монгол хүмүүс очоод тэдний бизнесийн соёл одоо тэнцээ дотор нь ажиллаад тэнцээ яаж ажилддаг вэ? Тэм том компаниуд ямар менежмент хэрэгэлдэг вэ? Ямар арга барилаар ажилддаг вэ? Яаж ажилдаа тийм амжилттай ажилдаад байна гэдэг нь өөртөө биеэр очоод дунд нь очиж ажиллаад аялаад ирэх боломжтой. Тийм гол хэлбэр байгаа. За энэ хэлбэрийн маань гол даваа талч нь одоо нэг соёл солилцоо байгаа шүү дээ. Тэгэхээр одоо Америкт очиод чиний өмнө төсөөлжсэнээс ямар байсан? Өөр Монголоосоо бас юуг таниулж чадав гэд. Монголоос ялгаатай нь болохоор яг ингээд Америкт ирэх шууд ингээд онсны бодол дээр буугаал тэгэл тэндээс эхлээл хүн болгоо ингээд өөдөө сараал инээгээд эхэлсэн. Тэгэл инээхээр ингээд гайхаал эдгээр яагаад өөдөө сарчаа мэлээгээд инээгээд байгаа болоо гэд гайхдаг байсан чи угаасаа л ингээд нөгөө хоорондоо зүгээр танихгүй байсан ч гэсэн инээгээл тэгээд нэг юм болохоор биенд ингээд хамаагүй хүрдэггүй ингээд зүрхтөө ямар нэг аваа гаргаад ч юм уу те ингээд яадаг тийм айгуу тийм соёлтой байсан нь айгуу таалагцсан. Тэгэл буцаад Монгол нөгөө 3 сар болцоод ирэл хүмүүсрээ хараал амар инээсэн чи юундаа инээгээд байгаа ингээд тагтал. Тэгээ ерөнхийдөө аль нэг тиймэрхүү байдаг. Соёлын хувьд бол мэдээж маш олон орны хүмүүс байгаа. Олон орны хүмүүс байгаа учраас тэр хүмүүстэй ингээ манад юм байдгийг штэ танад ямар байдгийг ингээд тэгээ ингээ бид нар ингээл нөгөө сонсдог те одоо жишээ нь румин ингээд нөгөө адам цог байсан хүмүүстэй лаа гэхэд тэр ингээл манай румин ийм юм дуу байдаг, ийм бүжиг байдаг гэж бүжгэлж үзүүлээл бид нар нөгөө орой ингээл тойроо судаг байхгүй. Тэгэл манай Монгол бүжиг ийм байдгийг штэ гэл бид хэд бас бүжиглэж үзүүлээл тэгэл бид нар ингээл айраг удаг гингут нөгөө нэг румин банд нар итэр чи гайхаал те хүүе я хара мөрнөөс үг гардыг тэргээ амар тиймэрхүү хөвчөлтэй зүйлүүд бол ер нь бол зөндөө болдог. Аа тэгээд өмнө нь 19 онд явахад бол бид нар нөгөө наадмаар ер нь бол ингээ бондод байж агаад монголчуудаараа нэлээ хуйшуур хийгээд тэгээ тэрийг ингээ шараад тэгээ зарим нэг ажил бол одоо нөгөө цог байдаг бусад орны хүмүүст бол өгөөл ингээ тэгж бол таниулжсан. Тэгээ нөгөө нэг юм Монгол гэдгийг бас жоохон хөтөө гэдээ ойлгочтой гадаад хүмүүс тэгээ үгүй штэ ингээ манай Улаанбаатар хот юм байдаг гэдээ одоо ч нөгөө техник төлөө хөгжсөн учраас YouTube-с ч юм уу Google-с хагаад манай улс юм байдаг гэдээ гараж ирээд бол ер нь л тэгж үзүүлчихсэн. Америкчууд бол бид нарт ингээ соёлоо бол зөндөө таниулаад ингээ бүжиг те музей үзүүлээд ингээ соёлын илүү их мэддэг болоод ирсэн. Энэ хөтөлбөр нь яг ажил хийх зорилготой очоод Америкт ажиллах хөстэй гэсэн тийм хөтөлбөр биш. Нөгөө нэг амралт зуны амралтаа үр бүтээлтийн өнгөрүүлэх аял зугаалах олон мужи руу очиж түүхэн газрууд үзэх том хотоор аялах гэсэн тийм хөтөлбөртэй зорилготой хөтөлбөр байгаа. Очоод ажиллаад ийн гэсэн бас буруу ойлголттэй яж болохгүй. За миний хувьд болохоор яг ажлынхаа 7 хоногт ажлын 5 өдөр ажилладаг байсан. За 2 өдөрт нь болохоор манай эхний явсан газрын ажил минь болохоор 79 хот байсан. За тэгээд ажиллаа дуусгаад өдөрт 8 цаг ажилладаг. Өглөө 8-аас өрөөний 15 цаг хүртэл ажиллаад яг гэртэ очиод усанд орох хугацаа солиул яг усны хугацаа оршууд далаар гүйцдэг гэсэн. Хоёр дахь жилд явсан ажил нь болохоор усан парк гэсэн бас ажиллаад хараад парк нь өрөө 11 цагийн хаадаг. Тэгээ ажиллаа нэг 5 цаг гээд дуусчихын. Тэгээд өрөө нь хоёр парктай, нэг нь галзуу болгоноудтай, роллертэй тийм парк, нэг нь болохоор усан парк. Тэгээ усан парк дээр болохоор амралтынхаа өдрөөр халуун өдрөөр очиж тоглолцдог. За нөгөө роллертэй, галзуу болгоноудтай парк дээр болохоор өрөө цагаар очиж тоглолцдог. Өрөө цагаар очих очисны даваа тал нь юу юм гэхээр өрөөд нөгөө fireworks галын наадам болдог, салют бууддаг. Тэрийг нь үздэг гэсэн. Тэрийг л үзэх гэж очдог гэсэн. Тэгээ тэрийг үзэхээр бараг л тэнд шинэ жилийн бараг л өдр болгоо тэмдэглээд байгаа юм шиг л санагддаг гэсэн. Өрөө цагаар. Түрүү ярьжсэн шүү дээ. Би мөнгөө сүүлд 2 удаагийн явалтаараа зөв зарцуулж ирсэн гэдэг тийм. Ер нь хэр дэлгүр хийсэн. А эхний жилээ бол амар дэлгүр хийсэл бараг тарлсан юм авчдаг гэсэн. Хоёр дахь жилдээ явж ирэхтэй болохоор манай дүү дунд анги одоо ахлах ангид сурж байгаа. Дүүдээ нөгөө манай дүү болохоор IT инженер болох мөрөөдөлтэй. Тэгээд дүүдээ MacBook авч өгчсөн 21 оны. Хон цалингаар уу? Тийм. Тэгээд энэ жил хувийн сургуульд явуулсан дүүгээ бас төлбөрийг нь төлөөд тэгээд цаана зарлалынхаа мөнгийг мэдээж аав ээжээс аваа явна. Тэгээд аав ээжтэй зарлалынхаа мөнгийг өгөөд дүүгээ хувийн сургууль сургаад MacBook авч өгөөд тэгээд цаана
өөрөө бас халаасандаа мөнгөтэй. Америк орноос одоо өөртөө шингээж авсан соёлоос нь ч үед юм уу? Хүмүүсийн харилцаанаас ч үед юм уу? Авсан хамгийн том юм нь юу? Тэгээ Америк хүмүүсийн хамгийн нэг давуу тал нь юу байсан бэ? Олж харсан зүйл нь юу байсан гэхээр тэр манай байрны эзэдүүд болохоор үүрийн 3 цагт гэрээсээ гарч явдаг. Өдөр 2 цаг гэхэд ажиллаад хараад ирчдэг. Тэгээл далын эргүүч юм уу? Ийшээ тийшээ аялал явчдаг. Тэгээд өглөө ирт босох юм байна. Өглөө ирт бас чамаг юм ажиллаулаад ер нь Америк хүмүүс өөрсдийнхөө чөлөө цагийн маш сайн амралт зугаалганд зарцуулдаг юм байна л гэж ойлгож авсан. За тэгэхээр мөрөөдлийн нэвтрүүлэг Voice of the World боловсролын төвтө хамтраад нэг хүүхдийн хүсэл мөрөөдлийг биелүүлэх гэж байгаа шүү дээ, тийм ээ. Америк явах хүсэл мөрөөдлийг биелүүлэх гэж байгаа. Энийхээ талаар бас дахиад нэг дурдаад өгчээ, тийм ээ. Тий, одоо бид нэр 20 жилийн ойгоо тохиолдуулад нийгмийн хариуцлага хүрээнд мөрөөдөл биелдэг нэвтрүүлэгтэй хамтарсан төсөлд оролцож байна. А тэгээд энэгээрээ одоо энэ жил Walk and Travel соёл солилцооны хөтөлбөрт оролцохоор төлөвлөж байгаа хүүхдүүд дундаасаа үнэхээр ингээд явъя гэсэн чинь сэтгэлтэй, зоригтой. А тэгээд бидний одоо тавьж байгаа ойтон байх, 18 нас хүрсэн байх, сайн үйлгээтэй сурч ах гэсэн шаардлагуудыг хангасан ойтон маань бидэнд хандаад, тэгээд тэдгээр ойтнуудаас шалгуулт хийгээд нэг ойтны хүсэл мөрөөдлийг нь биелүүлээд энэ зуныг Америкт хөтөлбөрийн зардалгүйгээр ажиллаж аялаад ирэхийг боломжийг олгоё гэж хүсэж байна. Манай хөтөлбөр хамрагдахыг хүсэж байгаа хүүхдүүд бол 11 сарын 1-ээс 15-ны хооронд материал ирүүлэх хэрэгтэй байгаа. Voice of the World байрн дээр ирж анкета бүлэх хэрэгтэй байгаа шүү дээ. Тийм тийм. Одоо энэ хөтөлбөр маань одоо ингээд зарлагдчихж байгаа учраас 11 сарын 1-ээс 11 сарын 14-ний хүртэл буюу 2 хоногийн хугацаанд манайхаас хүүхд маань хурц ирээд анкета аваад бүглөөд тэгээд жижиг эссе бичээд тэр эссений маягт нь бид нар бас өгчөж байгаа. Өөрийнхөө тухай тийм нэг видео бичлэг бэлдээд тэгээ маадэр авчирч өгөөд тэгээ 14-нэр энэ шалгуулт маань ингээд хаагдчихна. Тэгээд бид нар тэр бидэрт анкета өгсөн, эсээг өгсөн болон одоо бичлэгээ өөрөө тухай бүлэмжтэй бичлэг өгсөн хүмүүс дундаасаа нэг хоёрт нэг хүсэл мөрөөдлийг биелүүлээд одоо энэ 2022 оны Америкт соёл солилцоогоор явах хүмүүсийн мөрөөдлийг биелүүлж үндгүй аялах ирэх болгоно. Өөр аялах гэж байгаа юм шиг бүр сэтгэл хөдлөлөө тэн дээр хөтлөө өмнөөс. Тэгэхээр мэдээж та хоёр шиг олон хүмүүс явъя гэж хүсч мөрөөдөж байгаа Америк улс руу. Тэгэхээр бас нэг хүмүүсд ийм боломж олгож байгаа. Voice of the World. Болдог бол би барыг буцаад бакалавр сураад ч юм уу явчмаар л хэдэж шв. Тий. Тэгээд айгуу тийм гоё том боломж байна. Тэгэхээр тэр чинь бас 3000-аас 4000 долларын одоо зардал гардаг штэ тэрийг ингээл угаасаа явахта мэдээж нөгөө аюутнууд ч өөртөө мөнгө ээж аваасаа одоо гуйм барим бэжиж ингээд явдаг тэгэхээр ингээд зардлаа өнгөө даалгаад явна гэдэг бол айгуу том боломж байна л гэж харж байна. Атарах ч юм уу. Нийт аюутын залуустай хэлгээд энэ хөтөлбөр дүр нь заавал аюутан насандаа ч юм уу заавал хамрагдах ёстой хөтөлбөрийн нэг шүү. Жил болгон манайхаас 100 гаруй хүүхдүүд жил болгон яваад 100 гаруй хүүхдүүд манд өөр өөрсдийн түүхийг, өөр өөрсдийн хөгжилтөө явлыг, өөр өөрсдийн сайхан дурсамжийг үлдээгээд ирдэг. Тэгээд бид нэ одоо нэг хүүхдийг сонгож аваад, за хөтөлбөрийн төлбөрийг ус бүх төр зардлуудыг нь даагаад, тэгээд Америкт цуныг одоо 22 оны цуныг гоё өнгөрүүлэх чадна. Баяртай байна. За тэгээд манай вебсайт болон Facebook хуудас ороод мэдээлүүдийг нь энэ хөтөлбөрийн тухайн мэдээлүүдийг нь аваад за тэгээд шаардлагатай анкетаа өгөөд за тэгээд бүртгүүлээрэй. Та бүхэн Китио Улаанбаатар төлөөлөгчийн газрын Facebook хуудас руу зочилж Солонгосын эрүүл мэнд алжаал тайлах аяллалын тухай өөрийн саналаа өгөх ивэнтэд оролцож бэлгээ аваарай.
талаасаа яараарэ зөнийхөө 3 сарын амралтаар Америкийн нэгдсэн улсад ажиллаж аялах тэтгэлэг төлбөрт хамрахтай хүсэл хугацаа богинохан байгаа. 11 сарын 1-ээс 14-ний хооронд Voice of the World босралтын төвдөр өөр юм ирж анкета бүглэх мөн яагаад явуулсан шалтгаанаа эсээгээр ирүүлэх нэгээс 3 минутын видеог бас авчрах ёстой байгаа шүү. Ийм амархан одоо болцлоодыг хангаад Америкийн нэгдсэн улсад зөнийхөө амралтаар одоо хамтдаа явцгаа гэж уриалмаар байна. Ингээд нийгмийн ажиллагааны хүрээнд мөрөөдлийн нэвтрүүлэгтээ хамтран ажиллаж Америк явах хүсэл мөрөөдлийг биелүүлж байгаа Voice of the World босролын төвийн хамт олондоо чин сэтгэлээсээ талархлаа. Ингээд эртлээ оногтой хэнийг нэг хүсэл мөрөөдлийг биелэх цаг мөчөд эргээд болцгоо.